Сайн уу, Зайцхан? Оо, энэ халтар тэнэмэлгүүлэг хаанаас гараад ирэв? Яв цаашаа. Миний Себастьянд бөс халтайгаад үзээрэй. Ёстой нэг. Сайн ажиллах гэдэг нь миний эрэл хагуул хамгийн сайн сүү хийнэ. Өө, тэнгэр минь! Байзаарай! Наанаасаа гараарай! Хөөх, яасан хөхөрдөм юм бэ? Намайг сүү гэдэг, чамайг хэн гэдэг вэ? Өө, өлсчихсэн юм уу? Хүлээж байгаарай. Аа. Аа. Мэ, энэ шинэ сүүг уучих. Өө. Өө, өлсгөлөн бяцхан нохой байна штэ. Нээрээ мэдлээ. Надтай хамт үсчний газар руу яв. Тэнд хоол байгаа. Чи ноён талханд яг таалагдана. Яасан ч үгүй. Тэгвэл эрхмээ. Хөөрхий зайцханд өөр очих газар байхгүй. Үсчин нь тэжээвэр амьтан хориотой. Ноён тоон тэхүү. Үнэхээр уучлаарай, Зайцхан. Манай дарга чамайг үсчний газарт байлгаж болохгүй гэнэ. Үгүй. Зайцхан. За, одооноос чи энд байгаарай, за юу? Даргад мэдэгдэж болохгүй шүү, за юу? Наад хамгийн олон. Аа. Сүү ахиад крем аваад өгөөдөх үү? Сүү? Энэ хүүхэд хаач вэ? Сүү, чи доор байна уу? Юу болоод байна? Үгүй, та хоёрыг хоёуланг нь хөөнө. Гуйж байна. Ганцхан удаа өршөөгөөч дээ эрхмээ. Хөөх, яасан их дүүтэй хөөрхөн амьтан бэ? Энэ гөлөг танайд байдаг юм уу? Хөөх, ямар хөөрхөн юм бэ? Хөөх. Аа. Нохойтой чи хамт зураг авахулж болох уу? Би Бололгүй яах вэ, баатартай? Бололгүй яах вэ? Зайцхан бол манай үсчний сахиус болсон амьтан, тийм ээ? Зураг авахуул хичнээн ч авахуулсан болно. Хөөх, маш их баярлалаа. Аа, эрхмээ. Зураг оруулвал хямдрал үзүүлнэ. Ямар дог юм бэ? Бидний үсчин ёстой янзтай юм аа. Аа. Сайн байна. Үсээ хямдралтай засуулмаар байвал ийшээ дугаарлаа зогсоорой. За, зайцхан өхөрдөн хөөрхөн юм аа. Би дараа яхаа. Гурван хүртэл тоолоорой. Бүгд инээгээрэй. 1 2 Зайцхан. Үсчний газрын гөлөг. Хөөх, Шоко, хоёулаа ажил дээр яг зэрэг орж ирлээ. Ихрүүд. Ямар жижигхэн ертөнц вэ? Хөөх, өглөөний мэнд зайцхан. Идээрэй найзаа. Чи нээрээ сайхан амьдрах юм а. Тоглож хоол идэхээс өөр юу ч хийхгүй. Хэлээд яг уу бид нэр ялгадсаа цэвэрлүүлэн түрээс төлөхгүй үнэгүй амьдран тэгээд бидэнд юу ч өгөхгүй шүү. Өгдөг шүү дээ. Хариуд нь нөхөрдөн байдлаараа бидэнд баяр хөөр бэлэглэдэг. Болж үз, хойд насандаа зайдас болж төрөх юм шүү. Ээж чанамал, хүүхэд чанамал, аав чанамал. Үгүй энийг ээж чанамал болгоно. Эсвэл авга ах чанамал гэх үү? Үгүй, чамд гадилан үс зохиж байна. Хүүхэд чанамлаа, энэ ямар байна? Сүү, сүүн крем. Сүү. Жинхэнэ асуулт бол та нарын аль нь өвөө чанамал вэ? Зайцхан түр хүлээж байгаа ч чухал юм хийж байна. Гүйцээ сүү, чи халагдсан. Одоо явж үз. Ноён талхаа үгүй. Сүү. Гүзээлзгэнэ, нэрс, шоколад. Дууслаа, хардаа. Гоё болжээ. Та үнэхээр суут үсчин юм аа. Шилдэг нь байна гэдэг амаргүй. Зайцхан, чи юундаа ядарсан юм бэ? Ажил хийдгүй байж? Тэнгэр минь юу ч харагдахгүй байна. Шоко, агуулахаас хэрэгтэй юмнуудыг чинь аваад ирлээ. За баярлалаа. Тийм ээ, цайны цаг. Өнөөдөр хэн өдрийн хоолыг хариуцаж байгаа вэ? Би. Бүгдээрээ каритай будаа иднэ. Оо, болох л юм. <laughs> Хамтдаа өдрийн хоол хийнэ. На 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 на. Нөгөө л нэг хуучны кариг яаж гоё амт оруулах вэ? Аа, карины оронд карамель хийвэл бүр илүү чихэрлэг болно. Ноён талх халуун ногоонд дуртай. Тиймээс энэ халуун чинжүү яг болно. Луван уйдгартай амттай. Эрзэнэн чихэр хийнэ. Мөөгүй. Хөөсөн чихрэн дээр тийм ээ? За болчлоо. Одоо буцалтад нь хүлээе. Өдрийн хоол бэлэн. Оо, дажгүй амттай болж. Чихэрлэг үнэр үнэртэж байна. Миний маш нууц карины жор, нууц нь карамель. Үгүй байлгүй дээ. Зөөлөн амттай болж. Сүү бодож байснаас дажгүй хоол хийдэг юм байна. Зайцхан чи идээч. Би гоё хоол хийдэг. Тэгж байгаад зааж өгнө. Үгүй. Чадахгүй байна. Би яагаад ансны үлдэгдлийг гаргаж чадахгүй байгаа юм бол? Толгойгоо сэргээхээс. Шоко, энийг яагаад хийгээгүй юм? Хийхэд их хэцүү болохоор та өөрөө хийгээд үзэхгүй юу? Хөөе, би даргачин шүү. Өө за, тийм үү? Бүх үлдэгдэл нь гарчихсан юм уу? Буруу бодоод байсан юм байх та. Хөөх, харих цаг болчихжээ. Маргааш уулзацгаая. Баяртай. Хаста банана. Зайцхан, баяртай. Чоко, хоёулаа ахиад л зэрэг ажилдаа ирлээ. Ихрүүд. Гайхалтай. Хөөх. Зайцхан, чи сайн уу? Сүү, цай тавиад хаач тэхүү. Би байхгүй бол энэ үсчний газар баларна даа. Чи их азтай нохой шүү. Өдөржин тоглохоос өөр юу ч хийхгүй. За эрхмээ, очлоо. Зайдас болгонд мандах өдөр байдаг. Зайцхан яах гэсэн юм бэ? Завгүй байна. Чамд үнэртэх кекснүүд байгаа шүү дээ. Дараа болъё зайцхан, хоёулаа дараа тоглоё за юу? Чамайг тоогоод хоол өгчих амьтан олдохгүй байгаа биз? Ид дээ бяцхан найзаа. Ингэхэд зайцханыг гарч салхилуулахгүй юм уу? Завгүй байгааг харахгүй байна. Сүүгээс асуу салхилуулна биз. Би ч гэсэн завгүй байна. Шоко, өнөөдөр та салхилуулчих уу? Би л гарч салхилуулахаас зайцхан гарч салхилах уу? Битгий хүн дээр тусгаж аваарай. Ойрд үсчний газар их завгүй байгаа. Тэр хоёр нохойдоо анхаарал тавимаар юм. Гэхдээ яваандаа сайжрах байх аа. Амар байна уу? Ядарсан хөгшин мантуун бууз энд түрхэл амрааж болгосон болов. Амар амар эрхмээ. Танд уух юм хийгээд өгөх үү? Би бүгдийг харлаа. Юу харлаа гэж? Чи багадаа сүүний хайрцгаа урчихсан юм байна шүү дээ. Зүү талаар нэг цацагдсан. Аав ээж хоёр чинь балмагдаж цочирдсан. Бүгдийг харж байна. Асгарсан зүүний араас их уйлсан. Тийм ээ, бүгд үнэн. Та мэдэж байна штэ. Гэхдээ яаж мэдсэн? Би бүгдийг мэднэ. Ноён талхнаас юу харагдаж байна? Ичмээр зүйл байна уу? Их зүйл байна. Тайз харагдаж байна. Юу? Гэрэл түүлгэн нүд сохломоор гялбаж байна. Үзэгчдийн алга таших чимээ сонсогдлоо. Ноён талх залуудаа жүжигчин байсныг та яаж мэдсэн юм бэ? Ноён мантуун буузнын хүч хязгааргүй. Өнгөрсөн амьдралыг төдийгүй бас ирээдүйг ч гэсэн хардаг. Талхны мухлаг хотын хатан хүртэл ноёнд үзүүлж харуулдаг байсан. Дээрээс нь бидний амьдралын нүүр ус нэвтрүүлэгт зочноор оролцож байсан. Одоо надад өөр юм харагдаж байна. Түр бусын зүйл. Энэ нохойны ирээдүй бас эзнийх нь. Зайдасхан яана гэж. Энэ нохойнд санаа тавьдаг хэн нэгэн цамхагт ордонд амьдарна. Цамхаг ордон. Эзэн хааны өргөөчүүд мянган машины гаражтай орой болгон стейк хавч идэн хэмжээлшгүй баян амьдрал хүлээж байгаа. Зайдасханы эзэн гэнэ. Үнэн гэж юу? Бүгдийг харж байна. Нэг нь ч худлаа биш. Зайдасхан хоолоо идээрэй. Үгүй шүү. Наадахыг чинь идэж болохгүй. Зайдасхан бүр гоё хоол идэх ёстой. Дандаа л иддэг штэ. Зайдасхан хамгийн чанартайг идэнэ. Амтад борцолсон үхрийн мах. Наашир бяцхан найзаа. Энэ бас органик юм шиг байна. Зайдасхан хааж гээд байгаа юм бэ? Өө, хүрээ дэрвүү найз. Зөвхөн чамд зориулж үхрийн авирганы махан стейк хийлээ найз минь. Байзаарай. Зайдасхан миний авчирсан хоолыг идэх гэж байсан шүү дээ. Наад хогийг чинь идэхгүй. Борцолсон мах гэдсийг өвтгөчихнө. Мә, идээрэй. Ид чамд зориулсан юм. Зайдасхан гарч салхилах уу? Хар даа, чиний шинэ хөлзөвч. Өхөөрдөм жаахан хөлийг чинь хамгаалнаа. Ха, шинэхэн гутлаа өмсөөрэй. Та яах гээд байгаа юм бэ? Зайдасхан шагайгаа булгалцгаад байхад тоож ч хараагүй үсттэй. Өдөр болгон дасгал хийж байх ёстой шүү дээ. Хар даа, хамгийн мундаг залууд зориулсан тэжээвэр амьтны тэрэг. За явцгаая. Манай эндхийн юунд чи хамгийн дуртай? Хөгжилтэй байлаа. Дасгал хийсэн юм чинь хоёулаа усанд орох уу? Хар даа Жалаа. Тэжээвэр амьтны жакузитай байна. 3 сарын цалингаар авсан юм. Гэхдээ би хайртай нохойндоо зориулж авсан юм. Арай ванн гэж нэрлээд байгаа энэ хувиндаа усанд оруулах гээгүй үсттэй. Санаа зоволтгүй. Аав нь чамайг авна. Хааш нь авч байгаа юм бэ ноён талхаа? Хөөх! Харав уу? Хамаагүй дээр. Энэ чинь юу вэ? Япон стилийн халуун аршаан зөвхөн зайдасхан л орно. Хэн чамайг халамжилдаг билээ? Ноён талх. Амар байна уу найзуудаа? Хөгшин мантун бууз энүүгээр өнгөрч явна. Эрхэмээ хар даа би Зайдасханыг сайн харж байгаа. Зайдасхан чи миний нохой тийм ээ? Наадах чинь худлаа шүү. Зайдасхан минийх. Үгүй би гэрт авчирсан. Тиймээс миний нохой. Үгүй миний үсчинд амьдардаг шүү. Энэ хоёр хоорондоо маргаж явахаар нохойгоо анхаарах хэрэгтэй байсан юм даа. Тийм ээ, хэзээд тусална. Би зүгээр л ажлаа хийж байгаа шүү дээ. Мә, ярилцсан ёсоорой. Хамтран ажиллах таатай байлаа. Дараа уулзъя. Мм. Чивс Зайдас хоёр. Хар даа эрхмээ хэн зөнхүү байна? Чи яаж бодохоороо намайг сонирхоно гэж. Сорхидог тоглоом байгаа гэж хэлэхгүй яасан юм? Марибо. Юу болсон бэ? Гайхалтай хүч дээд амжилт. Мухаммадаас хойш ийм өндөр оноо хараагүй юм байна. 900 оноо миний шүтэн. Наадах чинь юу ч биш. Залуухан талх байхдаа би 1000 гаруй оноо авдаг байсан. Няцахаа талх юу гэнэ? Чамаас ч илүү булчинтайг нь харж байсан юм шүү. Чам шиг шуудаатай хүмүүстэй сардвал булчингийн тухай юу мэддэг? Юу? Чи шарсан жингийн боксын аваргын өөдөөс харж бай шүү. Юу? Бокс? Надад итгэхгүй байгаа мó? Миний цогц чамаас өндөр оноо авна гэж Ямборгинигээрээ мөрийцсөн л дөө. Өө тэгээ. Дараа нь үгнээсээ бодсохгүй шүү. Яалаа гэж бодсох вэ? Харин би ож бол танай ажилчдаас дуртай нэгээ сонгож авна шүү. Эхний нэгийг авах юм байна штэ. Ноён Джеймс намайг буцааж авна гэвэл яана? Ноён талхаа би нэг юм асууя. Энэ чинь эрсдэлтэй юм биш үү? Ноён Чипс намайг авах гээд байгаа шиг байна. Санаа зоволтгүй. Би мянган оноо авсан тэр талх хэвээрээ л байгаа. Энд ганц л ялагч талх байгаа. Оролцохыг минь зөвшөөрнө. Чипсийн хүй салхийг харцгаа. Яа! Ийм бага оноо авах байсан юм уу? Ноён талхаа шоолж болохгүй. Дараа нь таныг төмөсний хүй салхиараа хийсгэчихвэл яах юм? Ашгүй нэг үзүүлээд өгөх цаг боллоо. Хараад гэрч болцгоо. Яг одоо зуурсан гурил цохилт хийх гэж байна. Талхны захны цохилт. Ноён талхаа та зүгээр үү? Миний оноо хэд вэ? Ганцхан оноо авчих. Би ч өнгөрч. Та нарын хэнийг авдаг юм билээ? Намайг битгий аваарай. Аа, чам шиг сүйтэй шарсан талх энд хэрэгтэй юм. Ер нь бол манайд шинэ Каспер хэрэгтэй байгаа л даа. Аа, боллоо, боллоо. Чи ээжийг минь санагдуулаад байна. Аа? Аа? За яах вэ чамааг авъя. Юу? Зайцсаныг авч болохгүй. Битгий авч яваач. Зайцсан бол энэ дэлхий дээрх миний хамгийн сайн найз. Тохирсон бол тохирсон. Зайцхан! Одоо чи минийх боллоо. Одооноос чи энд ажиллана за юу. Зугтана гэж бодох хэрэггүй шүү. Чипсний үзүүлбэр үзүүлсэн чинь ядарчихлаа. Энэ бүтэн пиццаг иднэ. Ам ям ям. Яасан? Чи бас өлсчихсэн юм уу? Идмээр байна уу? Очоод ав. Ам ям ям. Сайхан цадаж авлаа. Явж унтлаа. Чи цэвэрлэгээ хийгээрэй. Эрхэгч тоос байх ёсгүй шүү. Буцаж ирээд шалгана. Сайхан унтлаа. Чипс нүдэндээ ч идэхгүй нэ. Ийм цэвэр цэвэр байхыг харсангүй. Дажгүй шүү жаала. Энийг ид. Сайн ажиллавал би хүртэл урамшуулж мэддэг юм шүү. Яаж байна чи? Аа. Ямар их үнээр авсныг мэдэж байна уу? Чи энэ тэрний үнэний талд ч хүрэхгүй шүү. Ахиад хүрээд үзээрэй. Өө миний хонгорхон дээр. Гэрлийн чийдэн ааштай найз минь дээ. Би заавал бүгдийг хийх ёстой юм уу? Аа? Яста аимшигтай осол болох шахлаа шүү. А? За. Хэлсэн үгээ буцааж авлаа. Энэ чиний шинэ ор жаалаа. Чи юу хийж вэ? Васаби, Надо, хатуу дүнпүү. Одоо би яаж чихэрлэг амьтан шиг харагдах юм бэ? Намайг уучлаарай, уучлаарай. Ахиад нэг боломж олгооч тэхүү. Ахиад миний үсийг муухай болговол чамтай шүүнэ шүү. Одоо яах вэ? Чи чадна гэж бодож байна уу? Надад сонголт байхгүй шүү дээ. Чиний мэдэлд. Өө! Засаж дууслаа. Хөөх, би хамттай. Түрүүн муухай засахаас өмнө ингэж засахгүй яасан? Аа. Одооноос эхлээд намайг үнэнч үйлчлүүлэгч гэж бодоорой. Я. Тийм ээ. Ха. Я. Чамай. Оо. За. Сүү, чи ямар нэг юм идэх хэрэгтэй. Миний зайзхан тэр балиар чипсийг очиод зовж байгаа гэж бодохоор яаж ахиж юм идэх юм бэ? Ядаж жаахан амсал даа. Хэзээ ч үгүй, хүүхэд танаас болж байгаа ноён талхаа. Та надад өөрийгөө хүчтэй гэж хэлсэн биз дээ. Нэрхэн оноо. Манай эмээ танаар шал арчин даа. Намайг тайван орхиод өг. Зайзхныг минь буцааж авчрахаас нааш царайгаа битгий харуул. Сүү. Бяцлаг гэж цагаан эдээний түргэнд дуудаарай. Сүү. Маа. Аа. Тэр байна. Түргэлээрэй. Тэнгэр минь. Хаачих гэж байгаа юм бэ? Араас нь яваа чи гүйцэхгүй штэ. Чи юм идчихэл дээ. Шахалт сайтай түнтгэр зайдас болмооргүй байна. Өөр арга байхгүй байх. Ой, зайдасгаан, хоёулаа бөмбөгөөр тогловол ямар вэ? Тэхүү? Аа. Ганцхан удаа л тоглоё. Хөгжилтэй гэж амлаж байна. Ха! Бариад ирээрэй. Нэг хэсэгтээ бороотой юм шиг байна. Сайн найзыгаа санаад байна. Юу байсан бэ? Зайцхан уу? Зайцхан! Зайцхан! Би чамайг зөндөө их санасан. Ахиж хэзээ ч салахгүй шүү. Гэж хүрээд байна штэ. Миний мах төмсний амьдрал дуусч байх шиг байна. Найзууд угаасаа сүржин. Найз хэнд хэрэгтэй? Шатрын хаан. Үгүй! Сүү шатар тожиход гөлөөс нь царай гаргаж сурах нь чухал. Юу ч болж байсан миний царай хувирдаггүй. Бас Шоко мэдээжийн ойлгомжтой нүүдэл хийхээ больж үз. Тархиа сайн ажиллуул. Энэ тархи шатар тоглож байгаагүй юм л да. Хээ, би үсчний газрын ялагдашгүй аварга хэвээрээ үлдлээ. Арай болоогүй шүү эрхмээ. Та зайцханыг хожоогүй байгаа. Зайцхантай шатар тоглох уу? Зайцхан? <laughs> Тэгье, би нохойг тэмцээнд дуудаж байна. Чи булхайдсан, булхайдсан. Алдчихлаа. Хэд хожигдсон бэ? 17 тоглоод 17 хожигдож байна. Буцаад ирээ. Би хожихоос нааш явахгүй шүү. Тэгээд дарга чинь үсчний газар алдчихсан юм уу? Үгүй ээ. Зүгээр л шатар тоглоод хожигдчихсан. Зайцхан шатар сайн тоглодог юм байна. Хөөх! Зайцхан шатар сайн тоглодог нохой гэж юу? Ноён талхаа би яах гэж байгаа гэж Зайцханыг хотын шатрын тэмцээнд оруулна. Шатрын тэмцээн гэнэ. Тийм ээ. Талхны мухлаг хот жил болгон тэмцээн зохиодог. Ялагч нь их том шагнал авна. Шагнал аа? Бясалгаа үзэг аваад ир. Тэмцээнд хожих хэрэгтэй байна. Сургуулийн шатрын гөлөг хэрэгтэй шүү. Хөөх! Сайн жаа. Хождог юм шүү дээ. Үгүй бол өнөө орой үсчний газар шал дэмий хаасан болно. Зайцхан хожино. Би баттай мэдэж байна. Таныг дандаа хожсон тийм биз дээ. Зайцхан би чамд итгэж байна. Энэ миний танилцуулга. Хөөе, тэрүүгээр орох юм байна. За за хүнс байгуулахын ард хэн юугаа үлдээснийг харлаа. Арай хугацаа нь дууссан маангууд энэ тэмцээнд орохгүй үстэй. Нөгөө чипс байна. Үгүй шүү. Бид өөрсдөө энэ тэмцээнд орох тэнэг амьтад биш ээ. Манай тоглогч бол Зайцхан. Нохой чинь үү? Нохой чинь шатар тоглох юм уу? Арай хэтэрнэ. Нохой шатраа. Өшөөгөөрэй хөдөлгөөн заних хэрэггүй шүү. Итгэхгүй байгаа л даа. Зайцхан ноён талхтай шатар тоглоод 17 удаа хожсон. Манай үсчний газрын хамгийн сайн шатарчин бас эгдүүтэй. Сүү. Гөлийсөн царайг санахгүй байна уу? За амжилт хүсье дээ. Хожвол яаж нохой шиг бөмбөг барьж яваад газар өнгөрөхийг надад зааж өгөөрэй. Энэ чипс хэзээ давстай амаа хамихаа мэддэггүй юм байх даа. Чипс бидний хамгийн том өрсөлдөгч. Өнгөрсөн жилийн аварга. Шударга бусаар булхайцаж ялагч болсныг нь азаар олж мэдсэн. Чипс нөгөө тоглогчийн уух юм руу хүчтэй туулгах юм хийсэн. Тэгж л булиа эхэлсэн. Дараа нь Чипс угаалгын өрөө орох тэмдгийг сольсноос болж бүгд төөрсөн. Өөдгүй Чипс энэ жил бас юу сэдэх гэж байгаа бол? Болж үз. Бидний хэн ч чипсийн зүггүй наргианд хуурдах тэнэг биш шүү дээ. Тийм ээ, тэр үнэн шүү. Бүгдээрээ эхэлж чипсийг зогсооно. Яагаад гэдэс өвдөд би сонин болоод байна? Сүү, яасан бэ? Зүгээр үү? Ойлгохгүй байна. Өнөөдөр би чипсний өгсөн жүүснээс өөр юу ч уугаагүй дээ. Таарч тэ сүү. Тэр муу ялзарсан төмс хаана вэ? Муухай төмс юм даа. Аль хэдийн бохир аргаа хэрэглээд эхэлчихсэн гэж юу? Хой, тэмцээн 3 цагаас нааш эхлэхгүй юм шиг байна. Би кофе ууж амжих юм байна. Баяртай. За. Зайцгаа 3 цаг болтол юу хиймээр вэ? Тэмцээн 3 цагт биш 1 цагт юм байна штэ. Ноён талхаа! Ноён талхаа! Чипс ноён талхыг хүртэл хурч дөнгөлөө. Зайцгаа тэд явсан ч гэсэн би чамтай хамт. За юу? Тавтай морил талхны мухлаг хотын шатарчид бяслагтай пирогнуудаа. Би бол хөтлөгч Саран бов. За одоо эхэлцгээе. Зөвхөн шатрын хаан л титмийн эзэн болно. Эсвэл шатрын хатан ч байж болно. Ингээд эхэлцгээе. Манай эхний өрсөлдөгч хаа холын мөстэй хайрцагнаас ирсэн талх их сургуулийн эсэн чихрийн эдийн засгаар дүүргэсэн эрдэмтэн шоколадтай донат. Харин энэ талд энэ нэг нь нохой юм шиг байх юм. Зайцхан. Урагшаа зайцгаа тийм ээ. Өнөөдөр хэн нь хоёрдугаар шатанд үлдэх вэ? Харцгаая. За. Эхлээд. Үнэхээр нүдэндээ ч итгэмээргүй үйл явдал болж байна. Зайцхан өрсөлдөгчийнхөө ноёныг даруухан мориор буулгаж авлаа. Энэ гөлөг шөвгийн 8-нд шалгарч үлдэх нь. Сайн байна зайцхан. Тоглоод байгаарай. Чи хожино. Бас ахиад л үзэгчид ээ. Хагас жигшээгийн тоглогчид зай гаргаарай. Бас ахиад уу? Эцсийн шатанд шалгарч чадлаа. Урагшаа хот дог минь. Урагшаа. Зайцхан чи хамгийн мундаг нь. Яасан гэх итгэлтэй байх юм? Чамд зажлах оймс юм уу шээх галын хор алга уу? Өөдгүй чипс. Ноён талх сүү хоёр урхинд чинь унасан байх л даа. Гэхдээ зайцхан яасан ч урхинд чинь унахгүй шүү. Ха! Тэр хоёрыг хуурах ичмээр амархан байсан. Энэ хоёр өрсөлдөгч шатрын түүхэнд шилдэгүүд гэж бичигдэнэ. За ингээд бид сүүлчийн шатандаа ирлээ. Түүхэнд бичигдээгүй гайхамшигт шатрын тэмцээн болно. Гашуун бас давстай. Гэхдээ давс ч биш, цагаан цуу ч биш. Аварга эргэн ирлээ. Алга ташин угтан авцгаая. Чипс. Өнөөдөр тэсрэл хийсэн супер од, шинэхэн тоглогч, Гентийн ялагч Нохой. Зайцхан. Шаан минь үзүүлэлт өгөөрэй. Очоод яаж хождгийг харуулад өг. За, олон юм нуршаад яах вэ? Ингээд эхэлцгээе. Хан. Гайхалтай. Яаж ийм юм болдог байна? Чипс ямар ч хамгаалалтгүй боллоо. Үнэхээр тэнэг санагдаж байгаа даа. Энэ гөлөг шилдэг нь болох замдаа орох шиг боллоо. Ухаантай юм а. Хүлээн зөвшөөрье. Их буугаа гаргах цаг боллоо. Одоо булхайцдаг хэрэг ээ. Ха! Өлсөж байгаа үстэй, тийм ээ? Би хатаасан мах авчирсан. Энэ чинь шударга бус байна. Сайхан үнэртэй хоолоор өрсөлдөгчийн анхаарлыг сатааруулж байна. Боль доо. Өөртөө зориулж амттан гаргаж ирж болохгүй гэдэг дүрэм байхгүй шүү дээ. Ийм дүрэм байхгүй. Тоглоом үргэлжилнэ. Хожигдож эхэллээ. Зайцгаа, тэд явсан ч гэсэн би чамтай хамт. За юу? Зөгийн балт амт талх минь гэж. Яасан? Одоо л нэгэн тоглоход бэлэн болоо юу чи? Одоо намайг хатаасан махны үнэр сатааруулж чадахгүй. Чи чи өнгөрсөн дөө ялзарсан төмсөө. Нохойд хожигдож байснаас ялц буцалсан минь дээр. Май чи хотож нохой минь. Аливаа жаал минь бидний бахархлыг төрүүл. Чи чадна. Тэнгэр минь хожчихлоо. Зайлсхан энэ үеийн ялагч болж энэ жилийн аварга боллоо. Тийм ээ. Тийм ээ. Гоё доо. Зайцхан минь чамаараа маш их бахархаж байна. Үгүй ээ, шударга бус байна. Тэр өмхий бяцлаг болох айдсан. Тийм биш шүү. Энд булхайцаж байгаа нь ганц чи. Булхайцаагүй, би бол тайв намайг буулга. Намайг гүтгсэн. Аа! Ямар их чимээ шуугантай байна. Тэмцээн эхлэх болоогүй байхад шүү. Хөөе найзуудаа. Тэмцээн юу болсон бэ? Гайхалтай болсон. Зайцхан нэгдүгээр байранд орсон. Бүр чипсийг хожсон. Юу? Болоод өнгөрчихсөн юм уу? Ахиад хэдэн цаг сэлгүүцгэнэ гэж бодож байсан шин. Ямар мундаг юм бэ? Чамайг хожино гэж мэдсэн юм аа ухаантай бяцхан нохой минь. Одоо нэгдүгээр байранд орсон ялагчийн шагналыг танилцуулъя. Шагнал нь PlayStation 2. Ха? Шагнал нь энэ юм бүү? Мөнгө яасан юм бэ? Гоё доо PlayStation 2. Гоё доо. Сүүлийн үеийн бүх тоглоомнууд байна штэ. Хөөх, үнэхээр авчлаа гэж үү дээ. Сүү хамт тоглоцгооё. За одоо аваргатай хамт зураг авахуулцгаая. Тийм ээ. Нээрээ тэгье. Ноён талхаа зурганд ороорой. За. Бүгдээрээ хэлээрэй. Зайцхан. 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 Хадны тэжээвэр амьтан. Юу? Тугуй 10,000 уу? 10,000 юм бол өөрөө жийдэг тугуй баймаар юм. Ховон аялал яагаад ийм үнэтэй байдаг байна аа? Далайн эрэг дээр хэвтмээр байна. Тийм хэцүү гэж үү? <laughs> Зайцхан гижиг хүрээд байна штэ. Цочирдмоор мэдээ. Талхны мухлаг хотын хадны нохой гэнэтхэн алга болжээ. Ямар өрөвдөлтэй юм бэ? Нохой нь алга болчихож. Хадны нохойг харсан бол ойр цагдаагийн газартаа мэдэгдэнэ үү? Хөөх! Зайцхантай яг адилхан юм а тийм ээ? За, хадны нохойг эргүүлэн өгсөн хүнд юу? Үнэн гэж үү? 10,000 ногоон би явж хайлаа. 10,000. Аа. Санаа зоволтгүй хоёроо зайцхан юу гэж хадны нохой байх юм бэ? Аа, салхилъя. Салхилах цаг боллоо жаалаа. Би удахгүй. Ноён талх Шоко хоёрт мөнгө үнэхээр хэрэгтэй байгаа. Адилхан харагддаг болохоор нь мөнгөний төлөө зайцханыг хаданд өгчихвөл яана. Хөөх, ямар эгдүүтэй амьтан бэ? Нохой чинь хэдтэй юм бэ? Хөөх, сайн жаал. Зүгээр тайван. Битгий гараад бай. Зайцхан хадны нохой биш, угаасаа ч биш байсан. Ямар хачин юм бэ? Хугацаа нь дуусчихсан байгаа. Ашгүй аюулгүй газар ирлээ. Энэ чинь юу вэ? Бүгдээрээ цайз руу шидээд байна штэ. Гадаад дэндүү аюултай юм байна. Үсчний газар руугаа буцацгаая хурдлаарай. Чи би ийм гөлөг ногоож болохгүй. Тэрсэн шүү дээ. Аав нь харчлалтай. Хөө яасан эгнээтэй нохой байсан бэ? Хатны нохойг олдтол дотор байсан дээр юм байна. Зайдасхан хоолой дээрээ. Энэ хоол нэг л өөр байна. Үнэр нь өөр болчихож. Амт нь өөр байна. Яагаад нохойн хоол идэж байгаа юм? Та хоолнд нь унтуулдаг юм хийж байгаад зайдасханыг ханд өгөх гэж байгаа үсттэй. Зайдасхан хоолны дэглэм барьж байгаа. Малын эмч хэтэрхий таргалаад байна. Энэ хоолыг өгөөрэй гэсэн юм. Тэгсэн ч сэжигтэй л байна даа. Зайдасхан хаана байна? Зайдасхан! Чи энд байна уу? Одоо нуугдаж тоглох цаг биш ээ. Зайдасхан чи хаана ч вэ? Юундаа хашгичаад байгаа юм? Зайдасхан чамайг яваад өглөө л гэж бодлоо. Тэрхмээ та яагаад надад хэлэлгүйгээр зайдасханыг авч явж байгаа? Би өдөржин зөндөө хайлаа штэ. Өнөөдөр усанд ордог өдөр нь. Усанд оруулахад юу нь болохгүй гэж. Яг одоо зайдасханы хувьд их аюултай үе заа юу? Шууд аваад гарч болохгүй. Зүгээр дээ. Одоо айх хэрэггүй найзаа. Хэн миний томоотой жаал билээ? Энэ сүү зүгээр үү? Угаасаа л ийм хачин штэ Эрхмээ. Сүү хаах цаг болчихлоо. Надад санаа битгий зовоо. Та нар харж бай. Мэдэхгүй юм даа. За би харьлаа. За болчлоо. Хар даа. Миний юу хийснийг хар даа. Чиний шинэ гэр. Алив ороорой. Тухтай байна уу? Энд чи аюулгүй. Чамайг хэн ч надаас булаач чадахгүй. Санаа битгий зов. Би чамайг хичнээн ч удаа хамгаалж чадна. Чи шагналын мөнгөнөөс илүү үнэтэй. Жаахан унтаж амрахыг бодъё доо. Сүү? Чи энд хоносон юм уу? Ийм хурдан өглөө болчихсон юм уу? Хаашаа явчихваа? Шоко, зайдасханыг харсан уу? Өнөөдөр хараагүй. Зайдасхан! Ой, чи энд байна уу? Ноён талхаа та зайдасханыг хараагүй? Одоохондоо хараагүй л байна. Яасан? Хэл дээ, та шагналын мөнгөний төлөө зайдасханыг өгчихсөн үү? Юу яриад байгаа юм бэ? Зайдасханыг хулгайлчихлаа. Үгүй хүү минь, би өөрөө явсан. Би одоо баян хүү минь, одоо хатны нохой болсон. Чи яасан? Харин чи та нар хэцүү амьдардаг, надад хамгийн муу хямдхан хоол өгдөг. Одоо би хаан хүү болсон хатны тэжээвэр нохой. Би юу дуртайгаа хийн, одоо ордонд амьдарч хүссэн болгоноо авдаг болсон. Баяртай тариачтай сайхан байлаа. Чи сэтгэлээсээ хэлээгүй үстэй. Буцаад ир л дээ. Чамд гоё юм авч өгье. Тэв гашуусан сүү минь, миний шинэ амьдрал хамаагүй гоё. Төвөг утсан болохоор энийг өгье. Явж шинэ хувцас авч өмс. Би чамайг найзаа гэж бодсон. Надад яагаад ингэж хандаж байгаа юм? Чамтай юу даа? <laughs> Надад ядуу найз байхгүй. Би энд зүгээр л гөр байрласан юм. Тэгэхээр баяртай. Буцаад ирээч. Буцаад ирээч. Ядуучууд хамгийн муухай. Буцаад ирээч дээ. Жинхэнэ биш байсан юм уу? Зайдасхан зүгээр байна. Ямар муухай зүүд вэ? Нуугдах өөр арга байх л ёстой. Аа! Өглөөний мэнд. Чи Өглөөний мэнд Эрхмээ. Энэ бол хот дог. Зайдасханы авга ахын дүүгийнх нь 3 дугаар үеийн охин. Одооноос манай үсчинд амьдарна. Зайдасхантай ялгахын аргагүй адилхан юм. Үеэлийнх нь юу гэсэн бэ? Тэр нь санаа битгий зовоо. Манай үсчинд өмнө нь ирж байгаагүй. Тийм ээ. Зарим талаараа зайдасхантай адилхан юм байна. Тийм ээ. Тийм байгаа биз. Би. хамгийн ухаантай сүү. Бас нэг цочирдом мэдээ хүргэе. Хатан хайртай тэжээвэр амьтнаа ахиад алджээ. Энэ нохойг харсан бол даруйхан цагдаад мэдэгдээрэй. Өө, шагнал нь 20,000? Хол, тэр нохой минийх. Ахиад биш шүү. Зайцсахны зул сар. Хөөх, ямар хөөрхөн юм бэ? Доноод хамгаалагчдыг үзэх үү? Тийм ээ. Зул сарын тусгай дугаар өнөө орой гарна. Орой уулзъя. Ноён талхаа, танд зул сараар төлөвлөсөн зүйл байгаа юу? Би юу? Үсчний холбооны үдэшлэгт явна. Хөөх, үсчний холбоо гэнэ. Дэлхийн хамгийн шилдэг үсчид очдог байх даа. Үгүй дээ, тэд төмсний чипсийг урьсан байна лээ. Юу авч очих вэ? Энэ дээд зэргийн жүүсийг төмсний чипс авч чадахгүй байх аа. Үнэхээр хэрэг алга аа. Шоко яасан бэ? Би зул сарын үдэшлэгт очин шинэ даашинз авах гэсэн. Гэтэл дандаа муухай даашинз байна. Даашинзанд санаа битгий зов. Над шиг төрөлхөн царайлаг бол юу ч өмссөн хамаагүй. Аа, би яагаад тэгж бодоогүй юм бол? Зайцхан, чи зул сараар юу хийх юм? Нээрээ тийм л дээ. Чи үсчинд ганцаараа амьдардаг шүү дээ. Тэгэхээр зул сараар ганцаараа явах юм байна. Их уйтгартай гунигтай байна байх даа. За би гарлаа. Бүгдд нь баярын мэнд хүргэе. <laughs> Баяртай. Зайцхан, томоотой байгаарай. Дараа уулзъя, Зайцхан. Хоолоо идэхээ мартав аа. Гэрт хүн байна уу? Хөгшин надад тус болоод хаалгаа нээчихгүй юу? Хо-хо-хо. Яасан хөөрхөн амьтан бэ? Би цөцгийтэй талх Санта байна. Миний цагаан гаатай жигнэмгэн бог хөлөө хугалчихлаа. Чамд боолт байгаа юм биш вэ? Үх, чамд талархаад ч барахгүй. Дэндүү сайхан сэтгэлтэй юм. Гэхдээ өвчтэй хөлөөрөө гიშгэж болохгүй. Өнөө орой миний чаргыг хөлөглөө давхих буга байхгүй болчихлоо. Яадаг юм билээ? Харааж амжаагүй зөндөө олон бэлэг байгаа юмсан. Бэлгийг өгөхгүй мартчихвал хүүхдүүд бүгдээрээ уйлна. Тэгээд ямар буруу хэрэг хийсэн болоод ийм муухай зул сар болж байгаа юм бэ гэж аав ээжээсээ асууна. Нээр нь үү? Бяцхан гөлөг чарга чирэх амаргүй шүү дээ. Ямар сайхан сэтгэлтэй сайн гөлөг вэ? Болгоомжтой. Надад энээс өөр чарга байхгүй. За. Харанхуйд гэрэлтдэг шинэ кетчуп. Хүүхдүүд дуртай байдаг юм. Бас замаа гэрэлтүүлэхэд тусалдаг. За, бэлэн үү бяцхан залуу минь? Явцгаая! Хо хо хо! Хо хо хо! Нэрийн талх гэдэг юм. Үс засдаг гэлүүд их жижигээр биччихсэн байна. Миний сонгож авсан энэ хайч таалагдах байгаа. Өөх, дандаа тансаг юм хэрэглэдэг юм шиг байна. Юу өгдөг юм билээ вайз? Өө, талх үнэхээр усан үзэмний жүүс авмаар байгаа юм бол авч болно. Залуу Шокод энэ зөөлөн Тедди бамбаруш лав таалагдана. Хөөрхөн чихмэл тоглоомноос илүү загварлаг даашинз таалагдана гэж юу? Сүүн цагаан, сайхан сэтгэлтэй хүү. Гэхдээ нарийн боовны газрын хамгийн ухаалаг нь биш. Тэгэхээр дэлхийн нэвтэрхий толь чамд туслах байх аа. Оо, тэгэхээр сүүд номноос илүү донод хамгаалагчийн DVD таалагдана гэж юу? Хэлж өгсөнд баярлалаа. Ашгүй хөл чинь эдгэчихжээ. Одоо биднийг аваад гэр лүү нисч чадах нь. Зайзхан, чиний ачаар бэлэгнүүдийг яг амжиж эзэнд нь тарааж өглөө. Тусалсан болохоор чинь чиний нэг хүслийг биелүүлье. Цул сарын нэг хүслээ хэлээрэй. Үнэхээр чиний нэг хүсэл мөн үү? За, ойлголоо. Биелсэн гээд бодчих. Хо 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 хо. Минийх илүү гоё. Хөөе, Бясалгаа. Зул сараар ямар бэлэг авсныг минь хар даа. Доноод хамгаалагчийн шинэ ээж бүрдэл. Ёстой янзтай. Чи яг энийг авмаар байсан биз дээ? Тийм ээ. Уг нь надад дандаа ном бэлэглэдэг. Ингээд өнөөдөр хаана үзэх вэ? Нээрээ тийм. Зайцхан үсчний газарт ганцаараа байгаа. Бясалгаа, манай ижил дээр үзэх үү? Болж л байна. Явцгаая. Зайцхан. Үү. Зул сарын баярын мэнд. Шоко, энд юу хийж байгаа? Зайцхан ганцаархнаа байсан. А мэдэхгүй. Бүдчлэг цуцлагдсан. Би уйдаад байсан юм. Харин чи та хоёр яах гэж ирсэн? Зайцхан ганцаараа үлдсэн болохоор санаа зовоод хамт кино үзэх гээд хүрээд ирсэн юм. Би ирлээ Жала. Аа? Яагаад бүгд ажил дээр байгаа юм? Зайцхан ганцаараа болохоор бид ч гэсэн хүрээд ирлээ. Ноён Талхаа, та яагаад ирсэн юм? Татварын баримт гээд нэг юм ирсэн. Чи юу барьчихсан байгаа юм сүү? Аа, ястаа даг. Доноод хамгаалагчдын DVD. Бүгдээрээ хамтдаа үзцгээе. Энд жигнэмэг байгаа. Би санаа тавиагүй шүү. Энэ жүүсийг хуваагаад ууцгаая. Хөөе, та ямар өгөөмөр байх юм бэ? Уг нь ийм биш шүү дээ. Аа, чи яаж намайг доромжилж зүрхэлж байна? Бяцхан өмхий бяцлаг чамайг би хамгаалагч. Ямар сайхан өдөр вэ? Зул сарын баяраар үсчний газартаа бүгд хамтдаа. Харин тийм сонин л юм. Эрхэмээ, зул сарын баярыг би Сүү, Ноён Талх бас Шоко гуравтай хамт тэмдэглэмээр байна. Үнэхээр чиний нэг хүсэл мөн үү? За, ойлголоо. Биелсэн гээд бодчих. Хо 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 хо. Харин тийм ээ. Гэхдээ яадгийн? Хайртай та нартайгаа хамт байх сайхан байна. Хундах тулгацгаая. Зул сарын баярын төлөө. Зул сарын мэнд хүргэе. Алтан зайдас, мөнгөн зайдас. Хөөх! Нуур үнэхээр том юм аа. Гайхалтай үзэсгэлэнтэй ч юм. Одоо майхнаа барьцгаая. Тэгье. Сайхан идлээ. Ноён Талхаа, таны шарж өгсөн мах л хамгийн гоё амттай. Би нуурын эрэг дээр Зайцхантай хамт бөмбөгөөр тоглолоо. Тэгээ. Би сайхан унтъя даа. Юун чимээ вэ? Сүү, яасан бэ? Ноён Талхаа, Зайдасхан угаалтур нууранд уначихлаа штэ. Юу? Чи надаар тоглоод байна уу? Зайцхан. Одоо яадаг билээ? Намайг нойрноос минь хэн сэрээж вэ? Хөө, уснаас мушгиа боов гараад ирлээ. Өвөө, ингээд та хэн бэ? Би бол энэ нуурын эзэн Пан Шильон байна. Чи яагаад ингэж гүнгэлж уйлав? Миний тэжээдэг Зайдасхан нууранд уначихлаа. Бомбогор цондгор бөөрөнхий нүдтэй зайдас байгаа. Та хараагүй юу? Бомбогор цондгор зайдас түр хүлээж өгөөрэй. Ноён Талхаа, Пан Шильон манай Зайдасханыг олж өгөх юм шиг байна уу? Тийм ээ, нэг их санаа зоволтгүй. Энэ алтан зайдас чиний зайдас мөн үү? Би энэ тэр чигтэн алт юм байна. Үгүй биш ээ. Манай Зайдасхан энгийн л нэг зайдас байгаамаа. Тийм ээ. Энэ зайдсыг цэвэр алтаар хийсэн юм. Үнэ нь 100 мянган доллар. 100 сая? Тийм ээ, мөн. Энэ зайдас бол яг манай зайдас мөн. Ноён Талхаа, энэ чинь манай Зайдасхан биш шүү дээ. Зайдас нууранд уначихаад байхад санаа чинь зовохгүй байгаа мó? Нөгөө юу, санаа битгий зов доо. Нуурын доор хаант ус байдаг болохоор усанд унасан зайдаснууд хүртэл сайхан амьдардаг юм. Тэр хар л даа. Зайдас сайн байгаа. Болж өгвөл алтан зайдас дээр энийг аваад явъя даа. За, зөв шийджээ. Сайхан гялалзаж байна. Энэ аливаа хөөрхөн шүү. Юу? Зайдасханыг усанд унагаачихсан. Ноён Талхаа оронд нь алтан зайдасхан аваад ирсэн. Ноён Талх арай дэндэж байгаа юм биш үү? Та яаж өөр зайдасхан авчирч чадаж байна? Үгүй ээ, энэ алтан зайдас ямар ховор байдаг билээ дээ. Жү жү жү. Алтан зайдсандаа хоол энэ байна. За хоол ойд. Амтгүй байна уу? Амттай байна. Алтан зайдас хаа ч вэ? Аа, энэ чинь үхрийн махан стейк байна шүү дээ. Энэ зоёлог энэнээс идмээр байсан байх нь. За маа. Махыг хүртэл идэж үзсэн хүн л иддэг гэгчээр манай алтан зайдас хааны хооллолтой юм. Аа, хүнтэй мах идчихээд яагаад байна? Яг хүндрэх гэж байгаа гөлөг шиг. Ноён Талхаа, наадах чинь хүндрэх гээд байгаа юм шүү. Тийм үү? Алтан зайдас минь энд хүндрээрээ. Сонин дээр хүндэрмээргүй байгаа юм шиг байна. Энэ дээр хүндрэх юм уу? Эсвэл дэвсгэр дээр явах ямар вэ? Алтан зайдас хаа ч вэ? Шоко, энэ ваар ямар учиртай юм бол оо? Захирлын хайртай 500 жил болсон Гүрьёгийн ногоон шаазан. Манай үсчний газрын түүхэн дээр хүндэрч байдаг. Ноён Толгой, бид хэдий болтол ингэх ёстой юм бэ? Харин тийм ээ, ажлаа ч хийж чадахгүй байна. Дахиад бол чадахгүй. Алтан зайдас билүү, мөнгөн зайдас билүү? Энэ нэг юмыг эрхлүүлсээр байтал үсчний газар маань дампуурна. Хойсүү, өөрсдийнхөө зайдсыг авч ирцгээе. Мэдлээ. Баншил явгаа. Алив гараад ирээрэй. Хэн ингэж хэл ам татлаад байна вэ? Манай зайдсыг эргүүлээд өгөөч. Зайдасаа эртэд аваад явсан биз дээ. Энэ манай зайдас биш ээ. Энэ золигтой яагаад ч хамт байж чадахгүй. Бид өөрсдийнхөө зайдасхныг л санаад байна. За ойлголоо, түр хүлээгээрэй. Энэ зайдас бол эрдэмтэн доктор. Хүлээгээрэй. Би өөрийгөө өөрөө танилцуулъя. Сайн байна уу? Миний IQ 300, 52 төрлийн эрхийн үнэмлэхтэй. Талхны компанид ирсэн орсон дэлхийн хамгийн ухаалаг эрдэмтэн доктор зайдас. Намайг авч явах юм бол наад молгуу туслахаас чинь хамаагүй илүү хэрэг болох байх шүү. Хөөе, Бан Шилэнгуй. Манай зайдас нь ийм ухаалаг. Мөн байна. Манай зайдас мөн байна уу? Та бас яагаад байгаа юм бэ? Дуугүй байж бай. Ийм ухаалаг юм бол үсчний газрын хөрөнгө оруулалт, санхүү маркетинг гээд бүгдийг даалгаж болно шүү дээ. Манай үсчний газар маш баян болно. Манай зайдас мөн байна. За аваад яваа. Хурдхан үсчний газар руу гарав. Үсчний газрын түүхийг мэдэх үү? Эртний Грект. Хүүе, энэ чинь бас юу вэ? За энэ зайдас бол байна. Би өөрийгөө өөрөө танилцуулъя. Сайн уу? Би бол эрдэмтэн доктор Зайдас. Чи нөгөө яриад байсан Шоко байх нэ. Ноён Талх болон сүүгийн ярианд чиний нэр 3 удаа дурдагдсан болохоор мэдчихсэн л дээ. Үгүй энэ зайдас чинь яриад байна шүү дээ. Гайхаад байх хэрэггүй. Би бол маш ухаалаг болохоор талхнаас нэг их ялгаагүй. Тэгээд зогсохгүй. Англи хэл, франц хэл, испани хэл, хятад хэл гээд 56 төрлийн хэлээр ярьж чадна. Ноён Талх, та англиар ярьж чадах уу? Yes. Тийм болохоор би гадаадаар яриад өгөх үү? Bonjour, guten Tag, ni hao, konnichiwa. Манайх ийм мундаг ажилтантай болох гэж баярын үдшилтч болов хийцгээе. Үдшилтийн түүхийг мэдэх үү? Үгүй нээрээ юу гээд байна? Харин тийм ээ. 1 2 1 2 1 2. Чи хүлээ. Чи чинь 3 3 7 4-ийг мэддэггүй юм уу? Саг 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 сагсараа саг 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 саг. Ингэж арчиж байж шалан дээрх бүх толбо сайхан арилдгийг мэдэв. Аа, тийм үү? Уучлаарай. Төдий болтол зүгээр тэгс ингэс хийж цэвэрлэдэг байж чамд өгч байгаа цалин хайран юм даа. Шоко. Цочих гэж. Яагаад бүтээгдэхүүний үнийг ингэж тооцоод байгаа юм? Юу? Энд цэг нь орхичихсон. Энд болохоор нэг тэг нэмчихсэн байна. Нэг хуудаснаас хоёр ч алдаа оллоо. Энэ чинь ажилдаа муу гэдгийг чинь баталж байна. Чи юу гэнэ? Одоо л манай үсчний газар сайхан ажиллаж байна. Сүү, Шоко. Та хоёр эрдэмтэн зайдсаас сайн сураа. Тийм ээ. Ноён Талхын хэлснийг сайн сонссон биз дээ. Надаас сайн сурах юм бол энд тэнд очиод өлбөрч өгөхгүй шүү. Тэгвэл би одоо үсээ засъя даа. Ноён талхаа, нимбэгтэй кремэн дээр усан үзэм тавих жоохон хачин юм биш үү? Тийм гэж үү? За шар өнгө, үзмийн ягаан өнгө чинь тод өнгөнүүд болохоор хүний анхаарлыг татаад хөдөө харагдана. Ингэж засах юм бол үйлчлүүлэгч чинь загвар алагч гэж хэлүүлнэ шүү. Загвар алагч гэв үү дээ? Үгүй ээ, тийм биш ээ. Чи гэнэт яагаад байна? Өнгөний зохицлыг бага сургуулийн зургийн хичээл дээр заадаг шүү дээ. Арай бага сургууль хүртэл төгсөөгүй юм биш биз дээ. Юу? Намайг бага сургууль төгсөөгүй гэж байна уу? Сүү, наадахаа аваад гараад ир. Мэдлээ эрхмээ. Ой, тавиач. Хөөе, бан шил юнхай. Бас л та хоёр. Энэ олон үгтэй зайдас чинь манай зайдас биш байна. Олон үг ярих гэдэг утгыг мэдэх үү? Бан шилийн гуай манай зайдасганыг эргүүлээд өгөөч дээ. Гуйж байна тэхүү. Хүлээж аваарай. Ноён толгой энэ удаад жинхэнээс өөрийнхөө зайдасганыг авч явна шүү заа юу? За, ойлголоо. Би ч гэсэн одоо чадуулж ханасан. Бан шилийн гуай энэ ч гэсэн манай зайдасган биш байна шүү дээ. Яагаад дандаа өөр зайдас авч ирээд байгаа юм? Энэ зайдас бол булчин шөрмөстэй тулааны эрдэмт нэвтэрсэн. Таеквондо, хапкидо, жүдо гээд нийт 20 бүстэй хатан хааны тэмцээнд оруулсан ч болно. Тийм ээ. Манай зайдас мөн байна. Ноён толгой яагаад байгаа юм бэ? Чи зүгээр байж бай. Цаашдаа энэ зайдсаар бие хамгаалагчаа хийлгэх юм бол хэн ч надад ойртож чадахгүй. Явцгаая, булчинлаг зайдас минь. Үгүй энэ чинь бас юу вэ? Энэ бол булчинлаг зайдас. Хүчтэй, тулаанд сайн болохоор манай үсчний газрыг хамгаалах болно. Яагаад байна? Ноён толгой ингэхэд та зүгээр үү? Яагаад байна? Яагаад байна? Булчинлаг зайдас биднийг булчинлаг болгох гээд байх шиг байна. Йоо, туслаарай. Хөлөө огт мэдрэхгүй байна. Ахиж хиймээргүй байна. Ойлголоо. Хийлээ. Ингэж байхад үхэх юм байна даа. Энэ үнэхээр хэцүү байна. Ноён толгой булчинлаг зайдасган унтчихсан байна штэ. Одоо л боломж гарлаа. Энэ мөөг хурдхан шиг эргүүлээд өгье. Нэг, хоёр. Гэхдээ л дасгал хийсний хэрэг гарч байна шүү. Харин тийм ээ. Би буйдан өргөж байдаг. Баншил гуай хурдан гараад ир. Энэ шөнөөр юун чимээ шуугаан бэ? Та энэ золигоо буцаагаад авч үз. Тэгээд манай зайдсыг эргүүлээд өгч. Одоо бол та жинхэнээсээ өгөх ёстой шүү. Тэгэхгүй бол болгож өгнө гэж мэдээрэй. Дүр цуур хүлээгээрэй. Одоо л яг манай зайдасганыг эргүүлж өгөх юм шиг байна. Тийм ээ. Хичээж дасгал хийсний хэрэг гарлаа. За энд байна. Жинхэнэ зайдас байна. Сонссон шүү. Эрхмээ танд үнэхээр их баярлалаа. Дахиад уулзахгүй шүү. Хүлээгээрэй. Та нар шиг шударга сайхан сэтгэлтэй талхтай уулзаж байгаагүй юм байна. Шагналд нь алтан зайдас, доктор зайдас, бас булчинлаг зайдсыг өгч байна. Юу? Та сая юу гэсэн бэ? Би тайлбарлаад өгье.